Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хайр түгээе. За, усын хоёр юм гэнэ ярьж байна гэнэ л дээ. За, сонсон ах ямар байна живзэн. Гүя урмад бүрэн гарал тэд мэдэн шуттар болж одно. За, чи кök шуттархаас өөр янз бүрийн кийлэг аваач. Хийж анал мөн тэдэн мэлинган гогсон дуулгал явал мөн араас нь мөн хайс нэр жовтол мөн асхан болж одно. Гү танаагаар өөр ямар байна. Гү өөр ямар байд юм. Шидэрхэн Улаанбаатар яваад ирсэн чи смитсагч. Гү ямар ажиллаар яваад ирвч. Удааг манай бүдүүн залууг нь авгаа амарж идэг гээд. Амарч амарчхдаа бүр араг түш төрнөг сөлөрөөд. Тэгээд 100 000 төгрөг. Эхний хэдийг бол ёстой ойлгохгүй байна. Тэ. Тэгээ энэ Тий, яг. яриаг бол ёстой. Би чамайг нэг чи Facebook дээр нэг малгай өмссөн нэг ингээ ярьж ирсэн үү биш үү? Нэг ургийн баяр дээр. Аа тий, ургийн баяр дээр би бас яг харж ирсэн мэт. Зарим хэсгийг нь ойлгоо, зарим хэсгийг нь ойлгохгүй байгаад байсан л да. Яг тэрийг л ярьж чинь сая тий. Тэгж. Тэгээ чи сая эхний хоёр мөрийг ерөөсөө ойлгохгүй байна даа. Юу гэсэн бэ эхнийх нь? Юуг арай Хоёр эмгэн таарад Соён сайхан юу байна? Живзээ. Живзээ. Тий, живзэн гэж хүний нэр л дээ. Аа, жавзаа. Жавзан гэдгийг одоо живзэн. Живзэн. Аа. За. Тэгэл тэр хоёрын хөөрөлдөөн л яваад байгаа юм л та. Аа. Тэгээ ямар ч 100 000 төгрөгтэй нэмсэр байна. 300 000 төгрөгийн төлөө үргэлжлүүлэх үү? Өөр бэлдсэн байгаа юу? Бэлдсэн байгаа. За, тэгвэл 300 000 Яриагаа дахиад жаахан цааш өргөлүүлчихтэй юм уу? За. Ойлгоё. За, цаг явлаа. За, өөр сэн сайхан ямар байна. Өөр ямар байд юм. Удаах авгаан чаавас амарж идэг гээд удаах аргийг аваад Улаанбаатар орлоо. Тэгсэн Улаанбаатар орсон чинь яг Улаанбаатар орсон асхан удаах авгааг ингээд түш. 70 45 103-гаа залгаад огсон аймагур залгаад огсон. Аа, нэг сүүлэг охин тийрэгдэнэ гэж намынхэнд гарва. Тэгсний ээж удаах аргийн түш төр түш гэж байна. Тэглэр удаах аргийн түшүүлээд удаах авгаа. Гурван цэглэл дөрөвдүүлээд огсон бондгор цагаан залуу түш. Ой. 300 мянга. Бата бас айгүй сонсгол сайтай шүү. Үнэхээр бас нарийн сайн сонсоод инээж байна. Надад болохоор нэг бөөгийн онгод буучихсан юм шиг санагдаа болдгоо. Ямар ч 300 мянган төгрөгтэй. За, 500 мянган төгрөгийн төлөө өргөжлүүлэх нэмсвэр байна. За, өргөжл. Ойлгоод ах шиг шүү дээ, тэнд нэг хүн. За. Цаг явлаа. За. За, удаах охинон чамаржуллаа. Хүүнэд нэг 8 хонлоо. 8 хоносон чи манай хүүнэ гэртээ тугч гэдэг ба. Тэгсэн ягс юм гэсэн намайг энэ Улаанбаатар дээр на баахан зээл авчих. Авган бас амьтантай адилхан илдэг таалдгууд замна гэж солиараад гар утснаа л эзэн бас авчих. Күүм нам өдөр сайгаа ажиллаад ажиллаад бондгор бор күүм билээ нам ичсэн көх юм болж базар байна. Гэхдээ тэгээд Улаанбаатараас наар ирсэн чинь танаа гэр манай гэр хооронд янз бүрэн болжээ. За, ямаран болоод одва. Ямаран болд юм. Манай гогшин балдан танаагаар хунсан шэн. Ийм чи болж ямар нартгүй гүрэнтгүй хурваадгүй дэлхэтгүй акад акад юм гэлтэмч. Хунсны сайвч чи үнэн гэлч гэж олон жилийн үерхлэн бодоод. Нээрээ л яг хоёр эмгэл хооронд олцтой нэг авалцсан шиг байна нээрээ. Би нөгөө гадаад кино үзээд ойлгодоггүй хүн шиг л сууж байна. Доогуур нь subtitle гүйлгэчихмээр юм шиг. За. Бата ах гэхдээ нөгөө ийм судалж исэн ч юм уу эсвэл ойр мойр хүн байдгүй ингэж шууд сонсоод ойлгох. <laughs> Яг дунд нь бас кино зураг авалттай бас яриан дунд нь байсан болохоор бас Яг би ч гэсэн сая усаар бас өлгөөс юм ой могоор хавж байгаад ирсэн л дээ. Яг эхэндээ бол ингээд ойлгохгүй байж байгаа тэндээ нэг 7 8 хоноод ирэнгүүт чих онгоож байна тий. Чих онгоогоод ойлгоод эхэлчихэд байгаа байхгүй зарим юм. Хурдан ярьж байгаа бол бүр ойлгохгүй юм билээ. Удах юм бол яг удах юм бол ойлгоод ирж байгаа. Тэгээд эргээ удах юм бол эргээ мартчихж байгаа юм бас. Удах юм бол тэндээ яг удах юм бол яг бараг тэндхийн хүн шиг үе үе тэгчгээч нэг яг ярьж байгаа шиг ингээд ярьж байгаа юм. Одоо англи хэлээр биш яриаг бол нэлээ удчлаа л одоо тэгээ одоо сандлаа бас нэлээ удна. Англичуудаар ярьчих юм бол ярьчих шүү тэр гэж. Чи өөр Монгол руу орчлоо сая. За, энэ бол бас бидний нөгөө. Хадгалж авч явж явах ёстой өв соёлын аягүй чухал хэсгийн нэг тий. Тэгдэггүй яг хуу. Тэгээд бүгд л угаасаа нэг үндэстэн бие биенийхээ ийм яснуудынхаа хэлийг ойлгодог байвал одоо хичнээн сайхан. Тэгээ ямар ч сан 500 мянган төгрөгтэй болчлаа. Баяр хүргэе. Гол нь 3 сая бол энэ хэрэгтэй байгаад идэг гэдэг шиг. <laughs> За тэгэхээр үргэлжлүүлэх үү? Шавд өөр бэлдсэн байгаа юу? Байгаа. За тэгэхээр увсын одоо хэллэгээр аялгаар уйлах эрхгүй хайрыг дуулуул гэж. Уйлах эрхгүй хайр. I stop. Тэгээд За. Хөөрхөн чи Өнөөдөр бид ч унуудаа би бодоодаа цаг хугацаа харуулна да. Го чи хийсэн буруудаа биш үү? Чи хийсэн буруудаа. Чамд хэлсэн үгийг чинь би даах муруудаа. Аль багтан би чинь чамд хайртай байсан биш үү? Чи нэгэнд нам ойр хүмэргүүлээ яваад байна л. Надтайгаа амьдрах биш олон юм халиагаад сонин сонин болоод аа гэж. За баярлалаа. Манай хөгш нам сүйдийн үед өрөн гараал хэдэн Монголон түүгээл явд юм. Асхан болохоор намайг орж ирж гэж. Заримдаа нөр цаашаад л орж ирнэ. Нам өөр юм тавж ирсэн болов гэж бас заримдаа бодно. Бодоод байсан нэг асхан араас нь яваад байсан чинь яг явсаар аж живжнэгэр ордош базар байна. Энэ живжин базар үед ирж яагаад гэдэг юм бол хоёрын хооронд юм архичин юмтай байсан дорн үгс талд орд юм болох яана гэж бодно. Аа нам өөрийн дулаа цулдах юм бодохлоор байлгач ямар капта хайртай чамаар гэдэг. Ай. Ой. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч ханаас ч хурдан хялбар Social Pay.